өөрөө энэ хүн байна гэдэг амьдрал болж өөрөө эзэн шиг Монгол улсын хөгжлийн гол төлхөр бол үндэсний үйлдвэрлэл. Өнөөдрийн байдлаар манай улс үндэсний үйлдвэрлэлээ дэмжих бодлого явуулж байгаагийн үр дүнд олон мянган үйлдвэрлэгч буюу баялаг бүтээгчид бий болсон билээ. Үүний нэг болох Монголын гоо сайхны ламур брендийн үүсгэн байгуулагч Natural Essentials компани захирал Даваад Орчин Хуланг хүчрхэг эмэгтэйчүүд нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг зочноор урьлаа. Намайг Даваад Орчин Хуланг гэдэг. Natural Essentials компани гүйцэтгэг захирал, ламур брендийн үүсгэн байгуулагч. Компани болохоор 2014 онд анх байгуулагдсан. Манай компани гол зорилго нь болохоор хүний хэрэгцээ болох альва нэгэн зүйлийг яг байгалийн тэр байдлаар нь хүнд нь хүргэх, аль болох хүнд эрүүл бүтээгдэхүүн хүргэх, хүндээ хүргэхтэй байгаль орчиндээ бас байгаль орчноос хамгаалах гэдэг ийм одоо компани бол байж байгаа. Бид нар болохоор эхний бүтээгдэхүүн болгох яг самур брендийн нэр дор органик гоо сайхны бүтээгдэхүүнүүд бол гаргасан. Улан өөрийн хүсэл эрмэлзэлдээ хөдөлгдөн олон улсын Формула Ботаника органик гоо сайхны сургуулийн анхны Монгол төгсөгч болж Natural Essentials компаниг үүсгэн байгуулан ламур брендийг бий болгочээ. Түүний компани Монголын анхны органик уруул өнгөлөгч үйлдвэрлэсэн бөгөөд мөн анх удаа цэвэр байгалийн гаралтай түүхий дээр 100% хаягдлгүй вааны бөмбөг үйлдвэрлэсэн байна. 2014 онд үйлдвэрээ байгуулж өнгөрсөн онд анхны бүтээгдэхүүн гаргасан нь Монголын зах зээлд нилээд эрэлт ихтэй бүтээгдэхүүний нэг болсон байна. Бүтээгдэхүүн маань гараад ерөнхийдөө бол жил хагас шахуу болж байна. Хамгийн анх болохоор вааны бөмбөг гэдэг бүтээгдэхүүн гаргасан. Тэрний тухайд яг Монголд анхдагч сонин содон байхгүй гэдэг утгаар нь яг гаргаж ирсэн. Тэрний дараа тэгээд одоо бид нар бүтээгдэхүүний нэр төрлүүдэд нэмсээр хагаад аль болох бас тийм анхдагч сонин содон хүний эрүүл мэндэд тустай дандаа тийм гоо сайхны бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэж байгаа. Тэгээд одоогор болохоор бид нар яг 8 нэр төрлийн 30-аад бүтээгдэхүүнтэй бол байгаа. Үндсэндээ болохоор маш шаргуу ажилладаг. Анх яг гарааны бизнесээ ганцаараа эхлүүлсэн. Нэг жил яг ганцаараа бол байсан. Судалгааны ажлуудаа бүгдийг дуусгаад би болохоор өөрөө англи сургуулиас органик гоо сайхны бүтээгдэхүүний найрлагын дипломтой тухайн сургуулийн бас анхны Монгол төгсөгч. Тийм учраас яг мэрэгжлийнхэн дагуу Монгол түүхийг ашиглан хүнд хамгийн чанартай ийм гоо сайхны бүтээгдэхүүн хүргэе гэсэн бол бодолтой байсан. Анх нэг хүний компани байжгаад ганцаараа эхлээд нэг жил бол явсан. Тухайд яг гэрээсээ үндсэндээ ширээ сандлаа авчираад яг эхэлжсэн. Ваны бөмбөгө хийхдээ яг гарааны бизнес яаж эхэлдэг вэ гэсэн өөрөө бүтээгдэхүүнээ хийгээд өрөөндөө принтерээр савлгаагийн принтерлээ таньдаг хүмүүстэй хүргэж өгөөд ингээд ийм бүтээгдэхүүн гарчлаа танд айгүй хэрэгтэйгээ тухайн зугаас өвөл байсан. Утаа ихтэй дээрээс нь маш хүүтэн тийм учраас яг тухайд хүмүүст бол айгүй хөөрч исэн. Эхэндээ бол хүмүүс ойлгохгүй байсан. Органик гоо сайхан гэхээр сайн ойлгохгүй яг ямар утга учиртай энэ дээрээс нь ааны бөмбөг ч юм уу те хамгийн сүүлийн тастай саван гэхээр ердөө толгоонд нь буухгүй. Тэгэл манайхаас бол маш их тайлбар бас өгдөг, маш их хажуугаар нь бас одоо боловсрал тал руугаа чиглэсэн бас зөвлөлийг аягүй хийдэг. Зөвлөхөнүүд бол бид нар тогтмол өгдөг. Хэрхэн арьсан арчлах вэ? Өөртөө одоо жишээлбэл таарсан бүтээгдэхүүнийг яаж авах вэ? Өөрийнхөө арьсыг яаж илэрхийлэх вэ ч юм уу? Тэрхүү юмнуудыг бас аягүй хийдэг. Тэгээд үндсэндээ болохоор яг тухайн үед хамгийн анх эхлэхдээ хамгийн сүүлийн тастай саван уруул өнгөлөгч тэгээд ваны бөмбөг гэдэг яг худалдаанд бол гаргаж ирсэн. Манайх өнөөдрийг хүртэл яг борлуулалтын цэгүүдээр бол бүтээгдэхүүнүүдээ борлуулдаг. Аль болох яг бас органик гоо сайхны бүтээгдэхүүнийг ойлгох хүч тийм газруудаар одоо болохоор яг 10 борлуулалтын цэгтээ өөрийн гэсэн ламур гэдэг 50-аартайгаа бол явж байгаа. Гарааны бизнес учраас бас шууд жишээлбэл дэлгүүр нэх бас боломжгүй бол байжсэн. Тийм учраас яг үйлдвэрээсээ борлуулалтын цэгүүдээс бол зараад аль болох бас нөгөө эхний ээлжинд хүмүүс таниулах үүднээс түрүүчийн миний хэлсэнчлээ яг органик гоо сайхны бүтээгдэхүүн гэхэд бизнес талаас ч тэр хүмүүс анх сайн ойлгохгүй
бизнесменуудаас зөвлөгөө авахд наа чин бизнес бишээ, наа чин огт явцгүй юм байна. Ялангуяа Монголд бол надад чи ойлгохгүй. Дэрэс нэм хямралын үед юу органик гоо сайхан гэж төгжилсэн монголч угаасаа хүн болох нь яг томоохон л одоо бүтээн байгуулалт чим үйлдвэрийг л үйлдвэр гэж тооцдог. Үйлдвэр гэхээр нэг л нүсэр юм боддог. Тэгэхэд бол яг манай эсрэгээр ганцхан ширээ сандалтай тэр нь бол гэрээсээ авчирсан тэгжил бол анх эхэлчихсэн. Тэгээд баг багаар явсаар агаад үндсэндээ нэг бүтээгт хүний одоо борлуулалтаараа ч юм уу те болохоороо 20 дахь бүтээгт хүнийхээ яг одоо бэлтгэл ажиллагаа хангадаг ч юм уу те тэгэж бол явсаар агаад одоо манах ямарчлаас 8 нэр төрлийн бүтээгт хүн гаргацсан бол явж байгаа. Эх орондоо гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг цөөхөн хэдэн үндэсний үйлдвэрчдийгс тооцвол манай улс гоо сайхны бүтээгдэхүүнийхээ дийлэнх хувийг импортоор оруулж ирдэг. Цөөхөн хэдэн үйлдвэрийн нэг болох Ламор брэнд одоогоор 8 нэр төрлийн 30 гаруй бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Саяхан шинэ бүтээгдэхүүнээ гаргаж авсан байна. Тэдний хувьд шинэ бүтээгдэхүүн гарна гэдэг хүүхэд төрж байгаатай адил байдгаа хэмээн Ламор брэндийн үүсгэн байгуулагч болон хэлж байсан юм. Маш урт удаан хугацаагаар ганцаараа явсан байсан болохоор яг эхний бүтээгдэхүүнээ одоо үлгэхийд нь авахд бол айгүй гоёсон. Бид нөгөөсөө нөгөө энэ компанид яг бүгд хэлдэг байхгүй манай нөгөө бүтээгдэхүүн болгоно манай яг хүүхчиг. Яг л бид нар нөө сэтгэлээсээ тэрийг үйлдвэрлээд ингээ гаргадаг болохоор шинэ хүүхэд төрлөө гэдэг дандаа ярьдаг. Судалгаа бол маш урт удаан хугацаагаар хийгдсэн. Би бол эхэндээ яг кофе шопоор явдаг байсан. Анх бол яг гэртээ цэвэр хагасчил шаху бүх төлөвлөгөөгөө гаргаад судалгаагаа хийгээд дараа нь яг кофе шопоор явдаг байсан. Тэгээ тухайд яг кофе шопоор явдаг байхад нөгөө хүмүүс юртаасаа нэг хүлээж авахгүй мэдээж тэр чинь офис жаана гэдэг байх гэхээр нэг кофе шоп нэрлэдэг ахараас аюу хитцүү. Тэгээд анх офистой болж эхэлсэн юм. 2014 онд яг хүлээж авчаад нэг ширээтэй нэг сандалтаа эхлэхэд яаж дүүрэг нээл гэж бодчихсон. Тухайн үед мэдээж амар том санагдчихсан. Яаж дүүрэг нээ, яаж энд юу нэ баг нэг хэсэгтэл бол хангалттай байна гэж боддог байсан. Одоо л яг нэг жил тас бараг өнгөрчлөө бүтээгтүнээ гаргаад одоо багтаа байлаа. Анх бодчихсэнээс бүр шал өөр боллоо. Өөрийн гэсэн лабораторитой болж байна. Анх яг офистой болоод багаа бүрдүүлэхэд бас маш олон бэрхшээлүүд бол гарсан л та. Манай толгойн ороод миний компьютерийг болгаалаад, юу нэг офисээс бүх юмыг болгаалаад дахиж нойлоос л эхэлчихсэн. Тухайд тэгээд яг болдогч юм билүү гэж бодчихлээсэн. Монголд яг үйлдвэрлэл явуулах нь өөрөө хит их эрсдэлтэй. Бүх талаасаа, хуучин талаасаа ч тэр айгүй дарамттай. Хүний нөөц олоход ч гэсэн айгүй хэцүү. Зардал талаасаа ч гэсэн айгүй тийм. Тэгээд хүн үйлдвэрлэл гэхээр бас нөгөө яг хүн өөрөө үйлдвэрлэл явуулахгүй юм бол нөгөө гаднаас бас хүмүүс ойлгодоггүй. Тэгж явсаар байгаа за ямар ч гэсэн бүх юмаа даван туулаад эхний бүтээгдэхүүнээ гаргаад дизайнер хүртэл яг хагасчил бодож олсон. Дизайнаа зэгтлээд гартаа бариад нөгөө борлуулалтын цэгэд анх яг ачааны машинаар нөгөө 50-аар авчижсэн. Тэгээ борлуулалтын цэгтээ хамгийн анхны борлуулалтын цэг Будапештагийн доор сарнахт байсан. Тэрэндээ яг бааны бүмгөө ингээ байршуулхад бол айвуул гоё л байсан. Үнэхээр энэ өмнө нь авч байгаагүй тийм сайхан мэдрэмж. Тэгээ тэрийг болохоор дараа чи бүх бүтээгдэхүүн дээр л яг адилхан мэдрэмж бол байдаг. Энэ бол манай яг савн хатаах хэсэг. Тэгэхээр манай савнгийн онцлог нь болохоор яг уламжлалт ясаар хийдэг савн болохоор манай нэг савн жишээлбэл яг 2 сар хатны эцэст бэлэн болдог. Тэгэхээр манай бусад бүтээгдэхүүнүүд нь болохоор шинээр хийгдээд хүнд хүрдэг бол савны эсрэгээрээ урт удаан хугацаагаар хатны эцэст яг ингээд өөрөөр бэлэн болоод эцсийн бүтээгдэхүүн цэвэр тос үлдтэй. Би өөрөө хорны эсвэл хэрэгсээр байсан. Угаасаа уламжлалт ясаар Монголд хорны эсвэлийг бол хэрэгэлдэг хүн болгон сайн гэдэг бол мэддэг. Хүүхэд настай чууд бол шууд хэрэгэлдэг арсан яадгүй байгаад сайн. Тэрнийх нь яг нөгөө сүүлийн хэрэг судлах юм бол өөрөө маш их коллаген агуулдаг. Бид нар ч нөгөө жишээл ялангуяа эмэгтэй чууд гадны коллагентай бүтээгдэхүүн хэрэгэлдэг бол уулын бидний яг хамгийн сүүлд болохоор энэ хүү коллаген их хэмжээгээр агуулдагсан байдаг. Тийм учраас яг нөгөө ялангуяа савн хүмүүс өдөр тутам хэрэглээд нөгөө химийн бодтой савнга өдөр тутам хэрэглээд байхаар маш их арс гэмтээдэг, хойроо шуурдагтай. Тэгэхэд хорны сүлийг урамлын тастай хольж өгснөөр урт удаан хугацаагаар юу эрүүл байлгаад арсыг
маш сайн тийжэл өгөөд ялангуяа бас хүүхэд настай чууд хэрэглэх боломжтой, харшилтай ямар ч хүн хэрэглэх боломжтой, арьсны өвчтэй ямар ч хүн хэрэглэх боломжтой ийм бүтээгдэхүүн болчихж байгаа. Тэгэхээр саван гэхэд л дотроо маш олон төрөл байгаа. Манай гол чатрны тастай саван хийсэн. Дээрээс нь ямааны цэвэр сүүтэй, сарлын сүүтэй гэдээ онцгой савангууд бол байгаа. Бид нар болохоор яг хуурай суу хэрэглэхгүйгээр яг цэвэр сүүг нь бол хэрэглэдэг. Ялангуяа ямаа сарлын сүү бол маш тийжээ сайтай. Ямаа сарлаг хорь өөртөө эми ургамлууд хэмжээгээр иддэг болохоор тос нь юу сүү нь өөрөө маш бас тослог. А шимт жижилтэй бол байгаа. Тийм учраас бид нар яг цэвэр сүүгээр ийм савангууд бол хийж байгаа. Ямааны сүүтэй саванг бол ялангуяа эмчилгээний зорилтоор маш олон хүмүүс хэрэглэдэг. Даваад орчин хулангийн хувьд олон улсын байгууллагуудад ажиллаж байсан нийгмийн идэвхтэй бүсгүй юм аа. Америкийн нэгдсэн улсад их сургуульд суралцж байхдаа төв нэгдсэн үндэсний байгууллагад ажиллах шалгуур тэнцэж ажиллаж байсан монгол залуучуудын нэг. Мөн тэрээр оюутан байх хугацаанд Монгол дахь Дэлхийн банкнд ажиллаж байсан ч баг байхын тулд шинийг бүтээж сэтгэж явдаг байсан тэрээр бизнесийн замыг сонгожээ. Би болохоор багаасаа олон улсын байгууллагад орно гэж мөрөөддөг байсан. Тийм учраас яг тэрний төлөө ажилласан. Би бол хизээч үйлдвэрлэл явуулсан. Дээрээс нь Монголд ингэж бүр үйлдвэрлэл явуулаад юм бүтээгдэхүүн хийм гэж бодоагүй. Багаасаа л бүр олон улсын байгууллагад орно гэж мөрөөдсөөр тэр чиглэл рүүгээ л бүх юмаа хийдэг байсан. Тэгээд би яг за ямар ч юм ажиллаж үзээгээд Монголд хурж ирээд Дэлхийн банкд 100 ажиллаж үтсэн. Яг оюутан байхдаа. Тэгээд төслийн нөгөө туслахаар ажиллаад тэгэхэд яг ажиллаж үзээд за бичиг цастай их харьцажсэн болохоор надад бас яг хой хүн талаас нь жоохон зохицоогүй болохоор нэг илүү нэг юм сэтгэж бодож ингэж хийдэг хүн. Тэгээд мастера хийж байхдаа болохоор яг нөгөө Нью-Йоркийн нүбэд тэмцээд тэнд очиж дадлага хийжсэн. Тэр үдш гисэн маш сонирхолтой айгу гоё ол мэдээж байсан. Яг нөгөө нүбийн төв гэдэг чинь мэдээж маш гоё. Гэхдээ бас л яг бичиг цаастай зорилцаар агаал ер нь таарсан. Тэгээд би тухайн үед яг за ийм офисын ажил буюу жирийн одоо ийм өдөр тутмын ижилхэнтэй ажил дээрээс нь ийм том байгууллагын нэг хэсэг болох нь зүгээр миний хувьд хойхон талаас нь бас жоохон зөвцөхгүй юм байна гэсэн дүгнэлтэнд бол яг анх хүрчээсэн. Гэтэл хүн угаасаа нөгөө ажиллаж үзээгүй бол мэддэггүй. Маш ихээр би мөрөөдчихсэн. Тэгтээ ажиллаад үзсэн чинь надад бол яг хойхон талаас цагцаг. Тэгэл угаасаа багаасаа л ер нь бараг л хүний төлөө амьдсаар байсан. Айгүй сонин тийм нэг юм хүн. Тэгээд төрийн бос байгуулгатай, бүр олон жилийн төрийн бос байгуулгатай бол байсан. Тэгэд дандаа л нийгмийн л тийм идэвхтэй л байсан багаасаа. Жохон бахтай бүр бараг ажил хийхээс өмнө тийм өнч хүүхдүүдийн төвтэй болох юмсан гэж ер нь данаас нэг тиймэрхэн бодож явдаг. А мэдээж арай жоохон нөгөө цаг хугацаа өнгөрөөд ажиллаж эхлэв би ч одоо ажиллаад бас бүр салбар бүрт л ер нь ажиллаж бараг үтсэн. Зөөгчөөс ахуулаад тэгэхээр лайк таваг хүртэл угааж үтсэн. Олон улсын байгууллагад нүбэд ажиллаж үтсэн. BMW гэдэг нөгөө машины компанид ажиллаж үтсэн. Тэрх тусам ер нь л юм бүтээл гэсэн нэг тийм сэтгэлтэй бол байсаар ирсэн. Өмнө бүтээмээр байна. Гарт баригдах уу, зүүнд харагдах уу, хүний хэрэглээ болох тийм зүйлийг бүтээмээр байна гэж л бодсоор ирсэн. Маш олон жил бодсон. Тэгэд нөгөө бүтээн байгуулалт талаас яг тийм учраас сэргээгч хүмүүсийг сонгоцсон байсан. Хүнд хэрэгтэй, байгаль орчин дээлтэй, урт удаан хугацаагаар хэрэгтэй зүйлийг хийгээд тэр бол тэгтээ яг нөгөө яг том бүтээн байгуулалтын нэг хэсэг нь болохоор байсан учраас одоо л хараа яг Монголд ялангуяа ингээд ер нь өдр болгон бараг удамжаар алхахад хүртэл санаанууд ордог. Төвний үүсгэн байгуулсан ламур брендийг бүтээхдээ цэвэр байгалийн гаралтай бүтээгдэхүүнээр гоо сайхны бүтээгдэхүүнээ үйлдвэрлэдэг. Тэр дундаа Монголын уламжлалт түүхийг ашигладагаараа онцлог юм. Тухайлбал, хоньны сүүлээр хийсэн саван, ямааны сүү, чацарган зэрэг зөвхөн Монголд байдаг бүтээгдэхүүнийг ашигладагаараа онцлог тавил. Мөн сав баглаа бодлон экологийн цэвэр бүтээгдэхүүн буюу цаасаар хийдэг. Ямар ч хаяг дэлгүй гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэг гээд онцлог зүйл ихтэй юм. Манай тэгээд үйлдвэрлэл нь өөрөө 100% хаяг дэлгүй гэдгээр
маш онцгой гэдэг нь орсон бүх түүхийн нэгэн бүтээгдэхүүн болдог. Тэснэрээ байгаль орчинд бас ээлтэй. Бид нар болохоор аль болох савлгаан дээр ч гэсэн анхаарад байгаль орчинд ээлтэй хэлбрээр бүх зүйлээ хийхийг хичээдэг. Чадлаараа дахин боловсруулсан цаас хэрэгэлдэг. Жишээлбэл манай саван гэхэд яг хоньны сүлийн тастай саван дахин боловсруулсан цаас нь савлагдсан. Тэснэрээ бүтээгдэхүүн нь өөрөө байгаль орчинд ээлтэй, хүндээ ээлтэй, савлгаан ч гэсэн тэр байгаль орчинд ээлтэй. Иймэрхүү байдлаар бол бүхий л одоо үйлдвэрлэлтэд анхаарахыг бол хичээж байгаа. Ер нь бол органик гоо сайхны бүтээгдэхүүн ялангуяа олон улсад нөгөө ямар ч химийн найрлаггүй болохоор дандаа сайн дурын хүмүүс туршиж үзнэ гэдэг нь одоо нөгөө органик гоо сайхны бүтээгдэхүүний хувьд хамгийн хэрэглэгчийн хувьд сайхан юм нь юу вэ гэхээр дотор нь юу орсон нь маш их тод гэдэг нь ямар нис орсон бол ямар нисгээ бичнэ. Урамлын тос орсон бол урамлын тосоо бичнэ. Химийн бодистой бүтээгдэхүүн дээр жишээлбэл ялангуяа арийн тэр нөгөө түүхийн жагсаалтын хүн хараад хэзээ ч ойлгохооргүй юу орсон юм бүүмэд. Тийм ч учраас маш олон хүмүүс харшилтаад юунаас харшилтнаа мэддэггүй. Урт удаан хугацаагаар жишээлбэл аль нэгэн бүтээгдэхүүн таарахгүй бол яагаад таарад байгаа, яа таарахгүй байгааг ойлгохгүй. Органик гоо сайхны бүтээгдэхүүн болохоор ил тод ямар ч хэрэглэгч түүхийдээ хараад шууд ойлгомжтой. Тэгэхээр хүн өөрөө чацрагнаас жишээлбэл харшилтгүй юм бол тэр бүтээгдэхүүн харшилтгүй гэсэн утгатай. Тийм ч учраас яг олон улсын жишгийн дагуу сайн дурынх нь маш ихээр туршдаг. Манайх төр бол ялангуяа манай банкны хэрэглэгчнэр тогтмол асуудаг шинэ бүтээгдэхүүн гаргаж ийнү туршиж үзэх юмсан гэд ягд гэвэл нөгөө бүх хүн таарна. Төрөө чи хэлсэнчлэн зүгээр л тухайн арьсанд нь таарч нүггүй гэдгээс шил тамаарна. Тийм учраас манайхан бүгд туршдаг. Би өөрөө ч гэсэн өөртөө зориулж хийж туршдаг. Улс нь 2012 онд Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотод 100% тэтгэлгээр Колумбиа Университид олон улсын төрийн бодлого, эрчим хүчний менежментээр мастерын зэрэг хамгаалсан. Тэрээр сургуулаан төгсөөд Clean Energy Aas компаниг үүсгэн байгуулах. Өмнө говьд салхин цахилгаан станцын төслийг эхлүүлэх. Монголд анхудаа нүүрс шингэрүүлж түлш гаргах төрийн төслийг эхлүүлэхэд хов нэмрээ оруулсан билээ. Яг Германд мастера хийж явах явцдаа тухайн сургуулаас шалгараад 100% тэтгэлгээр Америкийн Колумби их сургууль руу очиж ирсэн. Тэгэд би Америк явж үзэж байгаагүй, Америк явна гэж төсөөлөжгүй, бодожгүй, мөрөөдөжгүй байсан. Тэгэхэд яг тэр сургуульд ороод Колумби их сургууль болохоор маш сайн сургуулиудын бас нэг Ivy League сургуульд ордог. Тэгээд мастера яг хийхэд нөгөө гүнзгийрөөс нөгөө сэдвээ өөрөө сонгодог. Яг нэг аль чиглэлээр сурах вэ гэдэг. Тэгээ яг бодожгаад маш олон сэдв байхаар нь сэргийгтэгч өнгөчийг сонгож ирсэн. Яг тухайд надад хамгийн хэрэгцээтэй шаардлагатай юм болоо гэж бодсон. Яг тэгвэл эрчим хүчгүй бол бидний өдөр тутмын амьдрал ямар ч урагшлах боломжгүй. Эрчим хүч бол бидний бүх юмны суурь. А тэр нь болохоор яг нөгөө дуусж байгаа энэ түүхий дээр ашиглаад авах юм бол ирээдүйд бас асуудалтай. Тэгэхээр нөгөө төрөөч хэлсэнчлээ яг жишээлбэл салхи байна, нар байна, тэ ус байна. Иймэрхүү зүйлээр яг эрчим хүчээ гаргах юм бол бидний бас аюу хэрэгтэй. Бидний ч гэж ер нь хүн төрлөختөнд аюу хэрэгтэй л гэдэг үгнээ сонгож ирсэн. А тухайн үед яг тэр сургуулаас бол би аюу хэм сурсан. Яадгүй л нөгөө мастер хийхэд чинь дандаа 30 гарсан ч юм уу тэ залуучууд байдаг. Тэгэд би болохоор яг өөрийгөө айгу их юм хийцэн байсан гэж тухайд бодоод нүүбд ажиллаад үтцсэн, за дэлхийн банкт ажиллаад үтцсэн, энэ тэнд бага сагийн хийгээд үтцсэн гэж очисон чинь тэр хүмүүсийн хажууд би бүр өчөө бүр юу ч хийгээгүй байсан. Яагдвал наттай хамт шилбэр нэг ангид байсан хүүхдүүд, одоо хүүхдүүд гэдэг нь залуучууд нэгэн жишээлбэл одоо юу гэдэг чи Африкт очоод ямар ч гэрэлгүй тосхонд тийм химнэлттэй гэрэл цохоогоод өөрөө хийгээд үтцсэн чинь тэр тосхон гэрэлтэй болоод ингээд амьдрал нь сайжирсан. Нэг хүн жишээлбэл одоо Индонезид очоод яг нөгөө бохирцсан усыг цэвэршүүлээд тухайн яг газарт нь ингээд хүмүүс нь одоо бараг өсөж ам цангаж өгчихсэн бол цэвэр ус тоосон ч юм уу те. Тэрийг нь сонсоод би яг нөгөө түр хамгийн анх ингээд за би юм бүтээхгүй юм бол болохгүй юм байна л гэж бодож исэн. Тэгээд тухайн үед яг Америкт үлдэх гэхэд Newcom-ос яг хүсэлт ирээд манайх ингээ Монголын хамгийн анхны салхин цахилгаан станцыг ингээд одоо босгох гэж байна. Дээрэс нь говьд бид нар одоо ингээд маш том төсөл хэрэгжүүлэх гэж байна. Тийм учраас бидэнд яг юм сэргийг тэрч юм учраас нэгсэн хүмүүс хэрэгтэй байна гэхдээ би яг шийдэл 5 өдрийн дотор чамданаа байгаль Монгол руу буцаж ирчихсэн.
Тэгээд өмнө говьд болохоор яг нар салхины нүүц нь бол маш сайн. А тухайд яг Японоос нэг Масаёши Сон гэдэг SoftBank компани захирал нь ирээд тэр нүүцийг нь бол хамгийн боломжийн бүр цаашлаад Азийг хүртэлтэй ингэж хангах боломжтой нүүц байна гэж гаргаж иржсэн. Тэгээд тэр төсөл дээр нь яг анх ороод тэр төслийг эхлүүлээд ингээд явсан. Ламур брэндэд Монголын худалдаа аж үйлдвэрийн танхимаас органик бүтээгдэхүүн гэрчилгээг олгожээ. Мөн 2015 оны Хонконгт болсон Азийн органик бүтээгдэхүүний үзэсгэлэнд шилдэг шин органик гоо сайхны бүтээгдэхүүний номинацид шалгарч байжээ. Түүний гол зорилго нь гоо сайхны төрөл бүрийн бүтээгдэхүүнийг эх орондоо үйлдвэрлэж, дэлхийд танигдах Монгол брэнд бий болгоход оршдог байна. Тэр олгон л ер нь урагшлал аль болох улам ихийг бас хичээж байгаа. Ялангуяа одоо хямрал болж байгаа маш олон компаниуд хүмүүсээ хаалж байна, татан буулгах чинь тийм. Компаниуд бүр хаалга үүтэй барьж байна. Тэгэхэд бид нар хүмүүс нэмж юм, бүтээгдэхүүний нэр төрлөө нэмж юм. Ламур гэдэг органик гоо сайхны бүтээгдэхүүний гад бас өөр зүйлс хийж байна. Бид нар одоо дахин боловсруулсан цаасаар гар аргаар хийсэн сакс хийж байгаа Монголда эмгтээчүүдийг дэмжиж тэр саксыг маань бас эмгтээчүүд хийдэг. Бид нар одоо жанд тавсан камин хийж байгаа бас яг хүний эрүүл мэндэд тустай Монгол түүхий идэг ашигласан тийм гоёлинтэй. Бид нар дээрэс нь бас одоо эмгтээчүүдийн хийсэн эмчилгээний картыг одоо хамт болгуулж байгаа. Сарлагийн хөврөөр хийсэн ботхийг хүүхдийн бэлгийн багцтай оруулж байгаа. Бас тэнд эмгтээчүүд хийдэг. Тэгэхээр цаашдын зорилго болохоор ерөнхийдөө ганц ламураараа бас зогсохгүй, ламурыг болохоор ерөнхийдөө олон улсад танигдхуйцэн чанартай органик гоо сайхны бүтээгдэхүүний брэнд болоход, компанийнхаа хувьд болохоор яг хүнд тустай эрүүл мэндийн хэрэгтэй тийм гоё чанартай бүхэл манахаас гардаг болохоос хүн яг тийм эрүүл чанартай бүтээгдэхүүнийг бодох юм бол манах бодлоос дээрээс нь үйлдвэрлэлийг бас маш ихээр хөгжүүлэхийг хичээж байгаа. Тэгээд тэр үйлдвэр дотроо лабораторийн хэсэг бол сайхнаас бий болгосон гэдг нь өөрсдийнхөө бүх бүтээгдэхүүнийхээ шинж чанарыг тодорхойлоод ирээдүйд нөгөө чанараа гол нь барихын тулд олон улсад гарахын тулд яг л нөгөө чанартай сайн бүтээгдэхүүн хийх зорилгоор бол өөр ингэсэн лабораторитой бол болсон бол байгаа. Үйлдвэрлэлийн салбарт бол маш их юм хийхийг хичээж байгаа. Бүх талаас л үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүсийн хүртэл манайхаас бол аюух дэмжиг хичээдэг, хамтдаа хөгжихийг бол хичээдэг. Тийм учраас цаашдын зорилго гэх юм бол улам урагшлал ямар ч байсан Монголдо нэр хүндтэй, хүмүүсийн хэрэглэх дуртай, хүний эрүүл мэндэд тустай, ирээдүйд ч гэсэн олон улсад хин нэгэн гадны хүн хүртэл би энэ Монгол бүтээгдэхүүнийг хэрэглэдэг, энэ бүтээгдэхүүн надад маш сайн таардаг, айгүй сайн бүтээгдэхүүн л гэж хэлээсэл гэж хүсдэг. Залуучуудад үлгэр дуурайлал болж, залуу насандаа их зүйлийг хийж болдгийг харуулж, цаашид улам их зүйлийг бүтээхээр зорж тэмүүлж яваа. Даваа дорчийн хулан гэх залуухан хүчирхэг эмэгтэй, манай энэ удаагийн хүчирхэг эмэгтэйчүүдийн төрлийн зочин байлаа. Дэлхийд танигдсан Монгол брендийг бий болгож, эх орныхоо хөгжил цэцэглэлтэнд үнэтэй хувь нэмэр оруулахыг хүсэн хэрэв. Цаашдын их ажил үйлсэд нь өндөр өсөн дээр амжилтыг хүсэн хэрэв.